X2 production үзүүлж байна. Хөө. Манай ангийн гамбаа яагаад бусад хүмүүсээс тас сар юм? Чи энийг мэдэж яах нь вэ? Над хоолой, хоолой. Тэгвэл ээж нь гутлан дотор канапистэй чинь хэлж шүү. Санаа гэж ёстой сабак хөхтэй. Сар шинийн баяр зориулан Сайн уу нас дэрмээ минь дээ. Энд хэдэн уур? За би энэ урамтууд ингээ идчихье заяа. За идчих. Одоо хэдэн уур вэ? Эцэг урууж байгаа. Ээ чи одоо нэр ямар сони юм бэ? ийм нэгэн өдөр Бодлоо хов хов хов. Хойд тэмээгэл нэг хүн сүйтгэрээд байгаа шүү. За хэдэн тоосгол усчих гээд байгаа санаа. Хөө болж ер нь чамааг байхад барьж яваад нэг сайн хашраа. За хөгшин хөгшин яасан хөшмөрөө түрүү байд дуусгүй хөгшин юм. Энэ үе өмх яа. Би ямар суу? Окей. Окей, нийлхээрээ. Окей. А? Чадштай өндөө. Би чаднаа. Очин үчиг хүүхдээ загинж болохгүй. Аргадч хичээлийн заагц яриад байна. Ойлгосноо ч. Энд сор морн өстө баягийн баг шиндээ өө. Тийм миний охины шив баг. Үцээ! Эсвэл би энэ амьд үгүй танаа амчин амьд. 2 сарын 15-наас Univision Didish Look TV-гээр хүлээн авч үзээрэй. X2 production. За ингээл энэ өдрөөс эхлээл. Дэрмээ хөгийн бүтлгүй өдрүүд түүх болон үлджээ. За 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 за. Энэ инээдэм ханаадам чи яах вэ? Үгүй энэ цалингаа хизээ тавих гээд байгаа юм бол. Цалин яах вэ? Наа чи ямар дөрөв халаас сэлгээ болоод одоо ажил дээр ирэнгүүт ажил биш юм зах дээр ирж байгаа юм шиг санагдчих. Харин тийм. Чам тэгж гэнэ үү? Тэгэхгүй яад юм бэ? Юу вэ н одоо? Сайн байцгаана уу? Сайн уу? Шинээр ажилд орсон Бүжмаа байна. Сонсон юу хөөрхөн юм чи? Баярлалаа мэднэ. Хөш энд нэг баахан хэрэггүй бичиг баримт байх шиг байна. Эдрийг яах хайчих уу? Хайч хайч. Аа юмыг яаж мэдгүй нэг нэг хувь канондод тэгээд хайчих за. За за ойлголоо. Нааш ир за. Ой юу вэ? Яагаад нэг нэг хувь канонд хайж байгаа юм? Энийг тэгвэл канонтгоо болоод хаяхаа болчвол ялгаагүй юм биш үү? Юу гэсэн үг хайх гээд байгаа юм байна сте. Тийм. Тэгээ наа чин дараа нь хэрэг болж магадгүй шүү дээ. Тийм юм чи нэг нэг хувь канондоо тэгээд хайчих за. Би чамаас илүү сайн ажиллаа мэдэн шүү дээ. А тийм ээ тийч хуучин байсан чи те. За за баярлалаа амжилт. Нэг нэг хувь канондад бүгдийг хайна. Нэг нэг бүгдээ нэг нэг хувь. Энэ одоо хэн бэ? Чи сонсоогүй юм уу? Юу? Нөгөө оноо биш үү? За. Тэр чи ажилласаа хусагдсан шүү дээ. Яна! Боч боч боч. Би бүр баярлаад байгаа байхгүй юу? Юу вэ цаана? Хүү яана. Яагаад ийм юм болчихвоо? Яасан юу болсон? Миний найзын сэтгэл санаа тэгээд зүгээр хэвчтэй. Ажлын мэс буурсан уу? Йоо, эвгүй айлгаа ачих. Юу сүртэй юм бэ хоёр чинь би өөрөө яагаад байх чинь. Угаасаа тэгээд дээгүүр сайд солигдохоор чинь доогуур дээгүүр ингээ халаас сэлгээ байдаг л үсттэй. За за миний найз угаасаа мундаг юм чи тэгэл буцаал мессен дээр чинь шүү дээ. Эвгүй айлгаа ачих. Найз хууч өрөөгөө сулжаа шинэ өрөөрөөгөө явж гинөө. Ана Аа. чи хөөрхөн шүү. Одоо мэднэ. Цоглог шүү. Баярлаа. Хогчин зэвэнт. Энэ ажил ингэж юу вэ? Наа чи угаасаа хуучин даргын танилын юм байхгүй юу? Тэгээд дараа нь бунгууд дагаа буучж байгаа байхгүй юу? Би угаасаа Яна ямар бадарсан юм бэ? Найз нөгөө өрөөгөө суллахдаа утасныхаа зэнлэг чи залгууранд нь залгаа өгдөж. Намна минь найз яваад аваад иртөхөө. Өө тэгэл найз найдрээ. Баярлаа. Хөөрхөн шүү намна. Юм гоохоор зөвшөөрөөд идэв хөөрхөн. Бас худлаач наадах чинь. Ясэ. Өө чамайг энэ гөр бүх зэргийн хооронд болоод эхэлж Юу гэж? Өө чамд урган биш үлээ заяа. Гэтэ чи мэдээгүй юм шиг байхгүй. Хүү яана. Чиний ороноос нөгөө муухай бүдүүхэн байж штэ. Тэр чинь бүр компьютер ч асаж чаддгүй юм биш штэ. Яна ямар онгойтой юм бэ? Аль очиж хараад ирдэ. Тэгэж минь найз газ гүйлж харчаад ирээд. Яна Нямкод ямар ямар хүн юм дуртай юм бэ? Энэ өөр анх ажилд орохдоо компьютер битэл бүр утасныхаа төгжээч гаргаж чадахгүй юм орж ирээд. Тийш юу чаддгүй л хийсэн. Хүч Нямка ер нь гэж чадаагүй хорч өөх юм шүү. Яаж юм? Сая ч юм уу тийшээ яваад өнгөж чид горын донд жижигхэн өрхийн суравстай ажиллаж байгаа байхгүй юу? Юу чи? Хүүшээ. Чиний дээр оронд орсон хүүчин дээр юу ч хийж чаддгүй юм биш үү? Тийм шүү дээ. Угаасаа миний оронд орсон юм чи тийм л юм байж таарна. Баярлалаа намна. Тэгж байгаа дуулсан. Нааш та. За. Хөөе. Хөөе. Яасан. Нэг нь надтай явчихаа тий. За за тэгээ тэгээ. Хой хой хой. Гуруулаа хамт явъя. Ажлаа хийгээч, ажлаа хийгээч. Энэ ямар дүр нь ангалцсан хэдэн хүн мэрэгчтэй хүүхнүүд явах ямар учиртай юм бэ энэ ажил гэж одоо ерөөсөө. Би эмэгтэй байсан бол энэ гуравтаа явж байгаа. Ой, нэр өнгө баярлсан шүү манай ээжийг эргэсэн да. Зүгээр ээ зүгээр. Бид нар бие биендээ туслахгүй. Тийм шүү дээ. Чи бидэрэд багын найз нар шүү. Тэгэлгүй яах. Би бас нэг юм хэлэх гээд энэ одоо энэ төрийн албан хаагчдын халаа сэлгээ, энэ албан тушаалын солио нэр хэрэгс төрж ш. Тэгээд Сая нэг ах төрийн болсон байж. Төрсөн ах トゥ хоёр. Нэг нь орлогч, нэг нь дарга нь. Байрын солиход нэг нэгэндээ тамгаа өгөхгүй юм. Барь ийм болчиход байгаа төрийн алба ийм болчиход байгаа. Арай тийм. Одоо ингээл нэг шин сайд ирнэ. Тэгээд шин сайд ирэнгүүт л албан тушаалын төлөө зүгээр хүн чанараа алдаад урд хойгооргүй гүйчиж байгаа ш. Арай тийм. Ингэж хүн чанараа алдах ямар хэрэгтэй юу хэрэгтэй тэр албан. Энэ ерөөсөө манай төр засаг дээр нэг л юм байна. Зарчим гэдэг юм байх байсан. Би одоо энэ шин сайдыг ирээд би үнэхээр энэ шин сайдтай ажиллаж чадахгүй бол уучлаарай сайдаа. Би тантай ажиллаж чадахгүй юм байна. Уучлаарай гэж ширээгийн шаачаал би гараа явна гэж бодож байгаа. Ийм хүн ховордоод байгаа ш. Шивэтэрийн зарчим чанар дээр аа энэ яам шүү. Баяр. Сайн байцгаана ах нараа. Сайд ирж ийн гэж штэ. Гэхдээ тэгээ эргэлдээ. Ирдэг сайд явдаг сайд. Гэхдээ та нар нэг сайд ирэх болгонд л ингээд долгоноод ийш тийш гүйдгээ болиош. Чи ер нь их дарга дарга харахаараа тэр энэ ингэж ингэж явах юм аа. Хүнээрээ байгаарай чи. Хүн Хүн чанараа алдаад одоо За сайн байна уу? Аа сайн байна. Сайн байна уу? Ажлууд нь сайн биз дээ. Сайн сайн байна. Баттуулга гэж юм билээ. За Баттуулга. Тантай нэг уулзаатай. Дажгаад байж. Та гадаа байж явна. За. Тэгэхээр юу вэ гэхээр би энэ тамгийн газрын даргаараа энэ дуурт нь ажиллаж байсан энэ кадр дотроос хүн сонгоё гэж бодоод байгаа. Яг зөв сайдаа. Юу гэсэн үг вэ гэхээр энд олон жил ажилласан байх хэрэгтэй байна. Бас дадлаг туршлагатай, мэдлэг боловсролтой байх хэрэгтэй. Тэгэлгүй яг хөө. Тэрийгээ дагаад бас хамар хүрээ олон хүн таньдаг байх Яг хэрэгтэй үнэн байна. сайдаа. Тэгэхээр тэр хонд бол одоо та бол бас одоо тийм ээ олон жил ажилласан юм байна. Тэгээд бас нэг мэдлэгтэй боловсролтой боловсролтой хамар хүрээлж байгаа тойрон хүрээлэгч нар байна уу? Байна. Би судалсан мэдүү. Тэгэхээр бодолтой байгаарай л гэж хэлэх гэсэн мэдүү. Баярлалаа сайдаа. Бодолтой. Баярлалаа сайдаа. Би таны итгэлийг алдахгүй ажиллаа сайдаа. Ажиллаа сайн хэ. Бүжмаа. Бүжмаа наашаа гараад. Яасаага? Би сая чамд нэг юм хэлэх гэж байгаад мартаад гараад явах гэж байна. Юу вэ гэхлээр нь шүү дээ. Миний бичгийн ширээний урд нэг хавцтай бичиг баримтууд байгаа. Тэрийг нийслэлийн 307 тоотод хэлтсийн дарга Инхбатар гэж хүн байгаа. Тэр хүнд авчиж өгөх юм мэдүү. Хаанад яага? Өдөр 1 цагаас өмнө. 1 цагаас бага? Ага ага гэдэг чинь чи одоо яах гэдэг юм бэ чи? Тэгж болохгүй шүү дээ чи аа. Нийслэл мэдэхгүй байх гэдэг чи. Аа? Сүхбаатарын талбай баруун гарталт байдаг үстэй чи энийг яд судалдаа чи. Харин андуураад гэртээ харахаараа сайдаа сайдаа балж байна. Энэ хичээлийн талбар биш мэдөө би чамайг энэ сургалтанд суулгах гаагүй аа. Ойлголоо сайдаага. Сайдаага гэдэг чи юу гэсэн үг юм чи? Дугаал яв. Яв ор. Ингээд авах юм бол би чамайг тэр эгчийн хүүхдүүд харуулад гадна цоочж чад. Битгий уурлаад байл да. Уурлахгүй яа гэж уурлахгүй. Тэгэл сурна штэ тэгэл яа. Хайр дааж амьдр гэж би чамд хэлдэг үстэй чи. Он танаа шүүрээд ирдэ. Тэр юу вэ гэхээр би хамгийн газрын даргаар энд урд нь ажиллаж байсан мэдлэг туршлагатай, боловсролтой тийм хүмүүсээс бас хайж байгаа байхгүй юу? Тэгэхээр та бодолтой байгаарай л гэж би энд байна, энд байна. Бодолтой байна шүү мэдүү. Баярлалаа. Эдгээр төлөөлөгсөнд баярлалаа сайдаа. Баярлалаа шүү. Байна уу? Байна байна. Хайра. Харин хамгийн газрын дарга болох юм шүү байна. Тэгээд сайдыгаа гэртээ ураач. Юма бэлгээрээ. Хамгийн газрын дарагт баярыг хүргэе. Хамгийн газрын даргын амгаа. Үе. Юмыг яаж мэдхэ буруу зүрүү яриул надад шууд дохио өгөөрэй. Хамаагүй ерөөсөө урд урд уур нь ороод 9 шидийн яриад аа ярианы гол сэдэв болоод байж ерөөсөө болохгүй. Ойлгосон. Миний нүдийг хараад яаж гэх юм яа. Хаалгаа тайл. Чи тайл. Би юу? Тэгвэл арай хүндэтгэлтэй юм шиг санагдана шүү дээ. Бас тийм шүү. За бурхан минь манад анх удаа манад ирж байгаа шүү. Ха. Ай. Хамаатнаас дутуугүй сайд минь билээ та. Тавтай морил. За баярлалаа. Би өнөөдөр урилга хүлээн ав. Үй. Манай гэр бүлийн хүн. Оо сайн байна. Сайн байна уу сайдаа? За сайн сайн байна. Али би хаалгаа тай. Наа чи хүн явж байгаа. Сайн байцгаана уу? Би тэрийг ирнэ гэж бодоагүй юу? Сайд манад ирээд нэг шилийн хувааж уугаад бит хоёр өстө янзын сайхан байлаа шүү дээ. Эч одоо манайх яг ажлын хажуухан байдаг. Ороод гар, ороод ороод гарсан хорлогдож байгаа байхгүй юу? Чи сайдыг гэртээ өрсөн байж та. Сайд цуг явахгүй бол гомддог гэдэг юм чи. Би яах юм? За али орцсон. За тийшээ сууцгаа. Миний сайд дэшээс. За баярлалаа. Дэшээс. Чи энэ хоёроос төрүүлээд гэртээ өрчих чадсангүй юу? Бууд манад хамгийн түрүүнд ирнэ гэсэн зам өнгөрсөн. За гэрте байгаа юм шиг байгаарай. Надад их сайхан амьдралтай юм байна бас. Тэгдэггүй яах вэ сайд минь. Ади цайцүү. Үй. Хэрэггүй. Цайцуу хэрэггүй. Сая ононгийн эдгээ эдэд уудгаа ууцсан. Манай цайцуу ууцсан. Хэрэггүй. Та ядаж айрг уухгүй мó? Айрга. Айрг байгаа мó? Байлгүй яах. Айрг уу. Айрг уу шүү. Сайд манад айрг уuna гинэ. Намар айрг уусангүй. За. За сайда энэ булганы сайхны айраг. За баярлалаа. Яста сайхан айраг да. Одоо хэдүүлээ улс төр ярихгүй, ажил ярихгүй, сайхан хөгжилтэй бай. Яг үнэ. Хөгжилтэй л доо. Яг гоё шүү. Бид нар дандаа ажил хийх гэж Яг үнэ. төрсөн юм уу, тийм ээ? Яг үнэ. Би ойлгоо яри. Эдний цай улс төрчөөд. Энд чи одоо эрэг сонгуулиар бараг дэвших гээд байгаа биш үү? Би ойлгоо ярих уу? Тэг. За. Манай үуч ойлгоог сайн ярина штэ. Би Чипай Петко. Тэрийг яар. Чипай Петко хоёр. Сайдаа усчих сайдаа. За, яр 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 яр. Чипай Петко хоёр ойл дотор явж байгаад тэгсэн харин дайсанд гараад ирдэг юм. Бай. За. Сонсч штэ. Сонсоод л штэ. Чамаг сонсч л үү. Яр яр яр. Тэгээд яасан. Тэгэнгүүтээ Петкаг мод руу гаргацдаг байхгүй За, Чипай. За нөхөр минь хэдэн дайсан маань тэр тоолонгоор нь боргоцоо аваад командадаа гэж хэлсэн. 15. Үгүй ээ, 10 үгүй аа. 15%-ийг л би чи зүгээр ярьж ярьж. За. Тэгэнгүүтээ Петка модон дээр гараад нэг дайсан, хоёр дайсан, гурван дайсан. Дайсан болгон тоогоор гранат шидээд ах уу. 20 болгож болохгүй гэдэг чинь чи яа. Чи ер нь энд ганцаараа ярьж. Чи наанаа ярьж. Тэгэнгүүтээ 20 боргоцоо карман жам. Үгүй ханиа. Ой энэ чи юу? Тэгээд нэг бол бол, нэг бол өөр хүмүүс байгаа чи зүгээр битээ тийм ярьж. Мэдөө. Сайд. За. За баярлалаа. Боргоцоонуудаа Хоёр чугчаа яасан яасан гэдэг байгаа юм дээ энэ одоо. Юу яриад байгаа нь Чипай мэдээгүй. чугчаа. Хөөхөн хөгжилтэй юм яриаг хичээд ингээд байхгүй. Унгаагаад байгаагаа мэдгүй. Та утсаар яриад манай үний юу сонссон. Би сонсоод байгаа байхгүй. Би энүүгээрээ юунтай уцаараа энүүгээр энийг Аа тэгдэггүй яг сайн. Ярьж чадахгүй байна, ярьж чадахгүй байна. Над руу хараад инээ. Одоо дуулъя дөө. Ой, яг дуулъя. Дуулъя л да. Гоё штэ. Тийм ээ. Сайда би айраг сэргээ гэдэг юм. За тэгээд Сайда гоё байна хэдүүлээ. өчүүхэн манай гэрт зочлон ирсэнд баярлалаа. За. Та манай гэрийн жаврыг үргээж Яг үнэ. аятууны За. эгшгэн цэнгэр хадаг өргөнө. Намайг дуулах ч. Би ч одоо нэг сайн дуулж чаддгүй шүү. Та нар туслаад бас нэг. Оо түрий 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 Төрөл сайдаа төрөл. Бутантайо. Буураллай хорвоодоо. Самөнгөн хэрлэмэн сархи усны монгол тоянгаар миний нотгийн барайодахо Нэрэ цэнхэр бороо шивэрсэ Намрын сахан олерала юммахо Минийч настайго Хөнгөндө хайртай байх юм аа. Ийштэй энэ байхгүй. Эгэж гоё бие биенийг мэдрэх хэрэгтэй. Яг үнэ. Ер нь бид бол нэг фракц гэж Яг үнэ. Яг үнэ. Баярлалаа. Хадсан гар шиг. Заримдаа бид бас ингэж хаяа суу сэтгэл санаагаа хуваалцах ёстой шүү. Яг үнэ, яг үнэ, яг үнэ. Хаяа нэг хөөлмаар санагдаад, гоё юм ярмаар санагдахгүй юу бас байдаг ёстой оноо. Арх ухлаар хай хай уйлмаар санагддаг гэж юу? Надад дандаа тэгдэж шнэ сайдаа. Наад чи бол архиных. Архиных байхгүй. Батулгаас нэг заваараа уйлаад ах. Одоо би чи гоцоо инээгээл тэгэл шүлэг уншаад тэгэл инээгээл Оо чиний наа чи архины цагаан солио. Та хоёр аргаа зогсоолж байгаа мэдөө. За, сайдаа. Дуулаа. Дуулаа, дуулаа, дуулаа. Би дахиад нэг дуудвал. болгүй яах вэ сайда. Энэ хүүхнүүд над дургу байгаа. Яалаа яалаа. Зүгээр үү? Зүгээр. дуулгүй сайхан байна. Йоо би энэ дууг босч байгаа дуу. Оо за тэгье сайдаа. Эдээс бас юм. Монгол хүн бүхний дуулах дуртай халуун элгийн нутаг. Сайхан дуу. Элэг зүрхнээс уяатай халуун элгийн нутаг минь цэцэг шимийг тэгсэн халуун элгийн нутаг минь 새로 살다 세쇼세 아차르노리 온생발 지치기 치민 되되기세 생은이 하도 Нэг ха хо хо хо. Тэр мó ва хо хэ. 노타 Дээшээ яв гэдэг штэ. 노아씨 조사로 가다 그치 тэрийг Яанаас би тань дээшээ яваад байх гэж бодсон уучлаарай сайдаа. Чи одоо тэрийг юм хайш. Энэ хуруулынхаа чи хуваарийг мэддэг юм уу чи? Тусааруултын жигчи өрөө. Таньжны ядам. Тэгээд нөгөө юу тэгээд тэгээд тусдаа үүрэгтэй штэ. Энэ чи тусдаа мэдрэмж байх хэрэгтэй. Уучлаарай сайдаа. Энэ дуу ийм хүнд дуу. Та нар энийг хайрлаж явах хэрэгтэй гэж байгаа юм. Бид нар өөрсдөө хажуугаар нь ажлыг бас сайн хийх ёстой шүү. Яг үнэ. Бид нар боловсролтой анхаарах хэрэгтэй. Яг үнэ, яг Бид нар одоо англи хэлтэй байх хэрэгтэй. Тэгжээж бидний ажил урагшлана. Тэгээ англи хэлний асуудал явуулах хэрэгтэй ямнаас. Одоо англи хэлтэй юу? Юу? Ана англи хэлдэг штэ Оо сайн. сайн биш үү? Болж шүү. Оо нэг гэрээ хэлцээр хэмжээний байгаа. Тэгээд болно ш. Тэрнээс хэтэрч яах гээд байгаа юм бэ? Тэгээд би чамайг шалгая л да. Жишээлбэл би чамайг наашаа хүрээд ирээ гэвэл чи юу гэж орчуулах вэ? Наашаа хүрээд ирээ гэвэл Аа, комхи ялгэн дээ. аа сайн бай. Тэгвэл би чамайг тэнд яваад оч гэвэл чи орчуул да. Тэнд яваад оч гэж юу? Тэ. Оо, тэр газар нь очиод комхи ял гэж чинь дээ. Оо энэ араа ийм сүрхий амьдралын ухаан биднэрт байх хэрэгтэй. Оо сайн Баярлалаа сайдаа. Өөдөө. Болохгүй чи англи хэлээс болтох гэдэг нөгөө юу аа? Англи хэлтэй юу? Биг мази, биг мази. Маазыг үзчих. Лид лид лид. Бас литлтэй. Анан бодвол абглид. Оо, бай, бас дуу. За, дуу, дуу, яг үнэ, яг дуу, гоё Одоо дуу. би болсон. Та нар дуулна. Оо за ингээ. Та нар дуулна. Одоо миний хайр бос. Яа. Миний хайр сайд зориулаад нэг сайхан. Би чи эхнэрийнхээ дуулахыг ердөө сонсоо. Манай хүн чи ер нь дуулд юм уу? Аа мэдгүй дуулнаа дуулна. За. Бидний өчүүхэн гэрт морилон орж ирж эгийн сарул төрхөө үзүүлсэн сайдандаа баярлсан сэтгэлээ илэрхийлж нэгэн аялдууны дугаараа өргөе гэж бодож байна. Аав их өрг. Тарган сайхан амарчж байгаа юм дээ. Юу вэ? Юу вэ? Яасан бэ? Хөөрөг будаа. Аав их өрг хаг. Оо энэ Чи юу хардаа гэж юу солиороо сая. Энэ яа. Үгүй яана. Юу сайдаа би өөр дуу дуулах уу? Зүгээр саяных ямар дуу вэ? Би сонсъё л доо. Дуулаач тээ тэгээд. Сонсож байгаагүй дуу юм. Зүгээр үү? Зүгээр дуулъя. Орхоор. Харан Иванлай. За сая тэгдий. Батлаг намайг аваад яв. Нари. Ичнари. За энэ хөөхнийг энэ тэнд баг дуулуулаарай. Одоо сайд. Намайг аваад яваарай. Дуулаастай тэгээд чи. Дуулаа. Дуулаа. Дуусгая. Дуусгая. Нааш ийш орё. Йоо, ямар Яна сайтай зүгээр үү? Зориуд ингэ дуулаад байгаа юм яагаад Энэ баруун чих таг. Ямар амар дуулах юм бэ? Сайта! Сайта намайг уучлаарай. Эргүү тэнэг хүүхэн сайдын зөндөө олон зочоосон гэж штэ. Миний энэ явдал миний нөхрийн ажилд нөлөөлөхгүй үсттэй сайта. Энэ одоо юу яриад байгаа энэ хүүхнээ надаас аваач юу яагаад байгаа юм Юу яриад байгаа юм бэ чи? Уучлалт хүсч улам уурлаад байна. Үгүй яг юм чи. Юу яриад юм Батулга юу ховж хөөгөөж яваад байгаа? Би наад хүүхнийгээ ийм сайхан дуулдаг хүүхнийг энд тэнд дуулуулж байгаад алдваа гэж хэлсэн болохоос чи юуг удлаа яриад байгаа? Яг энэ манай фракц дотор ийм нөхөр байж болохгүй. Тийм байна. Халчаач яа сайдаа. Нэг удаа өршөөе. Баярлалаа. Сайда. Сайда энэ сайхан. Онны махта бууз гарлаа. Сайта би бүр тусгаалan хөдөөнөөс авчруулад Цуг би идээ. бүр өөрөөхөн гараар ингэ тань зургийг татаад. Ой би тавг авчирээ та нас одоохоо. Оо гоё. Гоё юм. Сайхан. Өмчлөлтэй л доо. Айрыг. Зүгээр зүгээр болсон. Караоке байхгүй юм уу? Караоке байгаа шүү. Би сайхан дуулъя л та. Сайхан хоол идчихэ. Тэг. Тэгээ тэгээ. Би Яава сайта? би Яасан бэ сайдаа? Би би гэдэг юм яа. Зүгээр үү? Хүшээ. Гахаад байгаа юм биш үү? Хүш гахаад байсан хагдаж байгаа юм чи одоо. Чи чамайг Зохиож зогсоо. олноо. Танад байгаа чи чи тохиолдоо чи. Чи дагуулж ирээ. Сайд гахаад байна. Ой яна. Оо ямар одоо юм бэ? Чи гахааг нь гаргалтаа зогч. Үгүй оноо наашаа. Үгүй. Яна та Яна Зориуд ийм хоол өгöd байгаа юм ямар ч. шүлтэн хоол хийгээд өчгүй яасан юм. Маа сайдаа. Сайдаа сайдаа. Яна сайта уул Би сая гахсан уу? Гахлаа гахлаа. Гахсан гахсан гахсан. Яна. Би өстө муухай харагдсан баха. Ээ, базаахгүй харагдлаа. Муха муха муха. Гагцсан ямар ажилтан харагдаа штэ сайдаа. Муха муха. Би сая муухай гахсан. Ээ үнийг муухай харагдаагүй хөргөл харагдчихсэн. Би чи удаа гахж байгаа хүн хизээж муухай харагддээ бэ дөө. Би сая гахсан гэж хэн хэлсэн? Гахаагүй сайдаа. Гахаагүй. Хэн гахсан муухай гаргана. Би гахаагүй. Би гахсан юм уу? Би сайдаа гахаагүй гахаагүй гэн та гахаагүй. Сайд гахсан багсан гэдэг яриа энэ тэнд гаргаваа. Юу гэж юу гэж Яадаг гэсэн. Би сая гахаж зүгээр тоглосон юм. Яа. Итгэсэн үү? Итгэсэн. Юм уу итгэсэн үү? Итгэсэн. Ай сайдаа. Би явлаа. За. А энэ сайд би гаргав. Сайд уцчих. Сайд. Сайд. Таны таны онд уурдаа сайд. Хоёр дуулах юм аа. Сайдаа. Сайта манай хүнийг налаач чи. Сайта надад ай сайхан Өөрөө надад. налуул. Ээ. Оо миний дарга. Даргаа та намайг тоохоо айцсан штэ. Үнэн штэ. Тэгээ хааны. Яасан бэ сайдаа? Би яваад очиж ш. Зүгээр би зүгээр. Гүйлээ. Би одоо танилуугаа гүү штэ. Гүйлээ. Одоо Тамгын ядрал дарамцуг явъя. Чи юу гэдэг юм бэ? Манад Манад ирсэн штэ манай хүн гаргаж өгөх. Энэ та нарт ямар ч хамаагүй мэдөө. За намайг дээрээс дуудчих. Аха. Дээрээс гэдгийг ойлгох уу та нар аа? Аха. Би гагсан уу? Гүү. Гагсан уу? Үгүй. Гахаагүй. Гахаагүй ш. Би дээшгээ явлаа. Намайг дээрээс дуудчих. Өөртөө хүн биш танаа сайд чи. Уурлахаараа нүдний эргэлтэд бас амар харагдчих. Тийм ээ. Үгүй сайта. Ямар Ой ямар ширүү. Ой ой. Оо хөр. Яна. Манай сайдыг арай дээрээс дуудуу. Extus Production үзүүлж байна. Өхөө. Манай ангийн гамба яагаад бусад хүүхдүүдээс тас сар юм? Чи энийг мэдэж яах нь вэ? Над хоолой, хоолой. Тэгвэл ээж нь гутлан дотор канаписны чинь хэлж шүү. Санаа гэж ястай сабак хүүхдээ. Сар шинийн баяр зориулан Сайн уу нас дэрмээ минь дээ. Энд хэдэн уур? За би энэ урамдууд ингээ идчихье заяа. За идчих одоо хэдэн уур байна? Эцэг урууж байгаа. Ээ чи одоо нэр ямар сони юм бэ? ийм нэгэн өдөр Хот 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 хот. Хойр тэмээгүй нэг хүн сүйтгэрээд байгаа шүү. За хэдэн тоосгол усчих гээд байгаа санаа. Хөө болж ер нь чамайг байхад юм. Барьж яваад нэг сая хашраа. Хаа. За хөгшин хөгшин яасан хөгшнөрөө түрүү байд дуусгүй хөгшин юм. Энэ үе өмх яа. Энэ ямар сүр? Окей. Окей, нийлхээрээ. Окей. А? Чадштай өндөө. Би чаднаа. Очин үчиг хүүхдээ загинж болохгүй. Аргадч хичээлийн заагц яриад байна. Ойлгосноо ч. Энд сор морн өстө баягийн багш шиндээ юу аа? Тийм миний охины шив баг. Үгүй. Эсвэл би ингэж амьд. Үгүй танаа чинь амьд. 2 сарын 15-наас Univision дидиш Look TV-гээр хүлээн авч үзээрэй. X production. За ингээл энэ өдрөөс эхлээл Дэрмээ хөгийн бүтлгүй өдрүүд түүх болон үлджээ.